Энэ цэцэг бол үнэхээр сайхан өнөс чинь тийм надаа бүр гой санаа байна. Энэ цэцгүүдийг энэ түүгээд тэгээд 10 жилийн хүүхдүүдэд зарцгаая. Business is business. Сайн бацхан уу? Daily Show-ийг золоо байна. Тэгээ хичээлийн шинэ жилдтэй холбогдуулна. Хэдүүлээ эцэг эхчүүд болон хүүхдүүдээс юм асууцгаая. За энд нэг хоёр хүн байна юм асууя. Та ер нь тийм хиймэл хайцаанд дуртай юм шиг байна тий. За. Сайн байна уу? Сайн байна уу? Юм асууж болох уу? Сайн байна уу? Юм асууж болох уу? Сайн байна уу? Хэдвэр анги хөгтөд вэ? Сайн байна уу? Юм асууж болох уу? За. Амьдрал дээшээ бас доошоо байдаг. Yes болно уу байгаа. Сайн байна уу? Юм асууя. Сайн байна уу? Сайн байна. За, хай. Сурж байгаа юу? Үгүй ээ, сурахгүй байгаа. Гэхдээ өдрөө болгон сурдсан шүү дээ, гэж нэ. За, сайн байна уу? Цэцэрлэгийн бэлтгэл хэр явагдаж байна? Оо, арай бэлдэж амжаагүй л байна шүү дээ. Хүмүүс бэлдээл байгаа юм шиг байна. Аа, дэвтэр номоо авцсан сургуулаас нь одоо 1-р ангид орох хөхтэй. Сургуул заадгүй тэгсэн мөрлөө заагаас гэж боддог зүйл чи юу юм бол? Аа, нэг нэгэндээ яаж сайн амтахыг сайн заадгүй юм шиг санагддаг. Байгаль орчны талаар л нэгэн төлхөө зааж өгөөд. Хүнлэг цан чанарын талаар ч юм уу те. Тэгээ дээрэс нь өөрийнхөө үнцнийг олж мэдэх нэг тиймэрхүү. За зөв боловсрал одоо хүний соёл одоо юу гэдэг юм те төлөвшил хооронд нөө нийгэмшүүлэх талаар илүү их нөөг сэргэлэн цаваа тоглох талаас нь илүү тийм орчин үрдүүлж өгвөл бас зүгээр юм болоо. Өөрийнх нь сонирхлын дагуу хичээл явж байвал маш зүйтэй юм болов уу гэж. Хүн чанартай байх, тэгээл нийгэмшиг талаар нь айгүй сайн зааж өгмөр л юм шиг байна шүү дээ. Яг нэг бүх хүмүүсд ер нь нийгэм заах чинь жоох утгагүй санагд. Аа, санхүүгийн боловсрал. Нийгмийн даталт ч юм уу, нэг тиймэрхүү юм уу заавал зүгээр юм болов уу гэж бодчих. Эдийн засгийн боловсрал юм уу? Тэгэд бас нэг нийтлэг биш байдгаан болохоор нөрүүл мэндийн боловсрал ер нь тутмаг байдаг. Бэлгийн боловсрал. Амьдралын яг юм одоо тий үнц цэн яг юундаа идэв. Тэгээд эрүүл одоо мэндийн талаар ер нь мэдлэгийг яг дутмаг олгоод идэв юм шиг. Хэдийгээр олгодог ч гэсэн яг ингээд дутмаг байд юм шиг санагддаг. Хичээлийг танхимаар эсвэл цахимаар алиг нь дэмжих үү? Танхимаар дээр. Цахимаар. Боломжгүй одоо очих мочих эсвэл автобусны мөнгө төрөхгүй байсан ч гэсэндээ гэрээсээ сочиж болохоор. Ерхэд бол цаг үед үнэхээр ковидын нөхцөлөлт хэцүү байх юм бол танхимаар шиг онлайн дээр ойлгох зүгээр ах. Яг го танхимаар орвол арай их тийм заадаг болохоор танхимаар нь бол хамаагүй их юм заадаг. Харин онлайнаар нь орох юм бол тэгээд яг бол өөрөө нөхөө сайн орж чаддгүй болохоор тэгээд баг танхимаар л орсон зүгээр ах та. Хүүхдүүдийн хувьд бол цахим хутлаахаа. Яг нөгөө хүүхдүүд хоорондоо харьцах тий бие биендээ ингээл бүх юмаа ярилцахад цахим орчин бол хангалтгүй шүү дээ. Танхим нь илүү үртэй юм шүү дээ. Зарим нэг нөгөө сонголтын хичээлүүд болохоор цахимаар байж болно л да. Илүү одоо нэмэлт хичээлүүд гэх юм уу? Ер нь үндсэн хичээлүүд нь танхимаар явбал илүү. Өө миний бодлоор ер нь хостол явчихвал зүгээр юм шиг санагдчих. Зарим яг онлайнаар орох боломжтой хичээлүүд хүүхдүүд өөрсдөө онлайнаар авчдаг. Тэнгүүтээ яг танхимаар очиж сурмаар байгаа хичээлээ өөрсдөө очиод авчиж болдог. Танхимаар онлайнаар угаасаа сурах болтой. Танхимаар орсон нь илүү үзүү баха. Танхимаар заасан зөв. Ягаад гэвэл амьд танилцаатай байх нь илүү үр дүнтэй. Танхимаар орсон хамаг үр дүнтэй л дээ. Сая угаасаа ковид үед танхим нь бэст гэдгийг угаасаа ойлгосон. Хөө. Энэ захимаар бол юусоо дэмжихгүй байгаа шүү. Танхим бол илүү гоё. Юм асууя.
сургуулийн системд нэг зүйлийг өөрчлөмөр үлтер юу байх вэ? Мэргэжил сонгох. Жолооны өмлөх хэрвээ сургуулаас ингээд ямар нэгэн байдлаар сургуулийн системд ингээд оролцсон байдлаар олгодог бол сэтгэл зүйдэл анхаарах хэрэгтэй. Их сургууль шиг хичээлүүдээ өөрөө сонгоод одоо яг үндсэн хичээлүүдээс бусна бүгдийг нь өөрөө сонгодог байл зүгээр сонгосон. Нэг хэрэггүй олон хичээл арах юм жоохон ядаргаатай гэх юм. Дуртай юмаач мэдхгүй тэгээд бид яхад нь мэргэжлээ сонгох гэд толгомдуулаад байхаар амар хэцүү байд юм аа. Сурагчдынхаа үзэл бодлыг сонсоосоо гэж хүсэж байна. Онц сурахыг чихээс илүү хүссэн зүйлээ олох гэж олоход чиглүүлэх юм болов. Цэгхийн анхаарал энэ одоо хүүхд төрөн чиглүүлдэг хэрэгтэй юм л да. Одоо ер нь багш нарыг л багш нар тийм байна, ийм байна гэж багш нар руу нэг баг 100% ингэж гэдэг. Эцэгчүүд бас жоохон тий ажил ажиллахыг болоод хүүхдээ жоохон за миний хүүхд яаж ийм миний хүүхд одоо ингэж ийн үү тэгж ийн үү гэх асуул бас. Таны бодлоор сургууль боловсрал олгож байгаа юу? Аа нэг талаараа бол олгож байгаа л гэж бодож байгаа шүү дээ. Бодожгүй. Одооны боловсрал бол яг үнийг хэтгэл сэтгэл маш том дур байна. Юм асууя. Одоогийн сурагч нарт юу зөвлөх вэ? Хичээлээ сайн хийлгэдэг шүү дээ. Тий. Хичээлээ сайн. Ерхэд бол айлх нөгөө хүмүүжлтэй бай. Хүний хүндэл, хүний хөдөлмөрийг үнэлж гэж л цагтдаг та. Заавалч хичээл гэдэг шаарлаггүй зүгээр яг сурч байгаад enjoy хийх хэрэгтэй л гэж та. Дурсан жилт ихэр зүйлүүд амир хийгэрэл хичээлээ. Хэрвээ англи хэлээ давга сурч юм бол чи YouTube-с бараг ихних зүйлсээ өөрөө бараг сурч боломжтой. Одоостаа багшийнхаа үгэндээ ороод одоо сайн сураараа л гэж захий та. Би бол одоохот ингэж бүхчил амир сайн гэдэг хичээдэг байсан байхгүй. Тэгээ одоохот зарим нэг хичээл дээр зарцуулдаг байсан цагандаа жоохон харамсдаг ер нь цаг нь жоохон хайрсан мэддэг. Сургууль руу ер нь яах гэж явдаг вэ? Юм мэдэх гэж л одоо явдсан шүү дээ. Амьдрахын тулд одоо мөнгө олно. Эдэн мэдлэгтэй болох хэрэгтэй болохоор хэдэд нь сурах гад. Сурах гэж л тэгэл явах хэрэг та. А за ангийнхантайгаа танилцаж амжсан уу? Амжсан. Тий. А за ямар хөө санагч вэ? Ойлсон. За чил боллоо одоо. Энэ солонгос оюутнууд Монголд ирсэн байна. Монголоор ярьдаг юм шиг байна. Тэвэрийн сургууль чинь краш чинь байгаа юу? Үгүй. Үгүй. Байхгүй. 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 Хаач. Нэг өндөр л охин бид юм дүү. Аа, шинэ сургууль руу орж байгаа. Аха. Сургууль крашлаад байхаар тийм сэтгэлтэй хөвгт байдаг юм юу? Шинэ сургууль орж байгаа юм чинь мэдээж энэ сургууль краш байхгүй тийм. Аха. Байхгүй. Бага. Бага. Аа, краш чинь улам өөрхөн болсон байна уу? Үгүй. Үгүй. Краш чинь ханаа. Юу шал өөр сургууль шүү дээ. Шал өөр сургууль. Яг хоо ганц зэрэг аж тогтдог лист тооцлоо. Юм асууй. Аа за ангийнхантайгаа буцаж уулзах гоё юм уу? Аа. Ноо. Гоё гоё. Аа. Та гуру гал амаа. Чи. За. Хоёрын хамгийн дуртай хичээл чи юу вэ? Мат. Монгол хэл. Монгол хэл. Минийх монгол хэл биш. Миний лав бин тэмэр. Физик. Англи хэл. Англи хэл. What's your name? My name is Mukhtar. How old are you? I'm 30 years old. What's your favorite subject? English. English. Ятад л физик. Дуртай хичээл англи хэл. Бин тэмэр. Би анирээ сагсын талбаараа би тамир юм байна. Дуртай хичээлч юу вэ? Монгол хэл. Монгол хэл тээ. А ямар мэдлэлээр цаашдаа сурах гэж бодож байна? А бизнес удирдлага. Комеди бол. Би юу нэг инженерийн мэрэгчтэй болд юм уу гэж бодож байгаа. Зүжигцэн болно. А IT инженер бол. Ээж аварлсан яж байгаа л айтаг мэрэгч л авна дөө. Надад ер нь ингээд сонирхлоороо ер нь бол мэрэгчлээ сонгох ёстой шүү дээ. Ер нь цаашдаа ингээд яг тэрийгээрээ ингээд амьдралаа залгуулад юу явах учраас тэгээл ер нь бол өөртөө тохироолаа сонгосон. За би нэг шийдэж чи байл барьж та. Юу шиг байна яа. Асуугаа асуулт дууссан байна. Та насаа ардсан биз дээ. За тэгээд энэ хүн өндөрлөө тэгээд дэйли шоу дээр уулзцгаая. Өсч ороо. Би ч бас арга болно. За юм асууй. Ой, гэтэг үндэ одоо болил доо. Ажлын цаг дууссан байна. Батарейч зэгсэн дуусах гээд байгаа юм шиг. Тийм болохоор одоо дуусъя. Би одоо завгүй байна. Ядарч ийн үлсэж ийн тийм болохоор одоо ингээд дуусгая.